True Blossoming, a talk given by His Holiness Shri Shri Ravi Shankar. Жинхэнэ цэцэглэлт. ॐ नमो प्रणवार्थाय शुद्धज्ञानैकमूर्तये निर्मलाय प्रशान्ताय दक्षिणामूर्तये Guru Purnima called the day of the master, but actually it is the day of the өдөр devotee. гэдэг боловч үнэндээ энэ сүсэгтнүүдэд A student goes to a teacher and learns something, Сурагч багшид ирээд ямар нэг зүйл gets some суралцдаг, ямар information, нэг мэдээллийг авдаг. and then he walks out of the school. Тэгээд сургуулаа төгсөөд явдаг. There is no more information. Just like looking at Тэгээд a сургууль төгсөж яваад өөр дахиж тийм мэдээлэл авах гэж зүйл байхгүй болдог. guidebook, Яг энэ нэг хөтчийн ном шиг. like a tourist guide. Та ямар нэг тийм Go аяллаар with яваад the тийм tourist хөтчийн guide to see заавар a ном place. The guide shows all үзээд the ингээд тэнд places. оч энд Or оч like a гэж traffic police. хийж байгаа юм шиг. Эсвэл нөгөө замын хөдөлгөөн зохицуулж байгаа цагдаа шиг тэр хүн ингээ нөгөө энэ одоо урсгалын машин яв тэр нь бойл гэдэг Then өдөр she directs you. таны Or чиглэлийг a зааж gas өгдөг шиг. station, you go and За, ask Эсвэл та ингээ someone, нөгөө шатхуун where түгэх is станц what? дээр очиод And би they'll хаашаа give you явах some уу тэр хаана information. байдаг вэ You гэхээр take it танд and you тийшээ say яв one баруун thank ирэх you. гэх And мэтчлэнгээр танд чиглэлийн зааж өгдөг тий. Тэгээд та за баярлаа гэдэг then явдаг. it is finished. Тэгэл дуусчдаг. Тэр мэдээлэл өгөх үйл явц тэгээд дуусдаг тийм үү? You went to primary school, middle school, Та ингээд бага whatever ангид you юм уу grade you дунд call ангид it, ингээ ямар нэг grades of сургуульд school, ямар secondary ангиллын school. байдیں одоо тий тэр You ахлах ангид ч collected юм уу. information. Очоод You learned та about mic, мэдээлэл you learned about computers, learned about цуглуулж mathematics. мэдээллийг та олж авдаг. Компьютерийг хэрхэн ажилуулах, компьютерийн талаар, математикийн Learned how талаар, 2 plus 1 is 3. хоёр дээр нэгийг нэмэхэд 3 байдаг тухай ч юм уу. This is a student, Энэ one бол who collects сурагч. information. Сурагч ингэж мэдээллийг цуглуулдаг. Мэдээллийг But олж авдаг. information is not knowledge. Гэтэл It's not мэдээлэл wisdom. чинь мэдлэг биш байдаг. Мэргэн ухаан Is биш it wisdom? байдаг. Энэ мэргэн ухаан мөн If just мэдээлэл being having lot of маш их information, мэдээлэлтэй one's байлаа life гэж changes. хэн нэгний амьдрал grows. өөрчлөгдөж байвал Then it is not just тэр чинь information. зүгээр ч нэг мэдээлэл биш байсан гэсэн үг. Or that information cannot effect a big change. Яг мэдээлэл бол тэгж яг өөрчлөгдөх тийм хэмжээний үр нөлөөтэй байдаггүй. Юмыг өөрчлөх хэмжээний. Then comes a disciple. Тэгэд үүний дараа шав. Disciple follows the example of the Багшийн үлгэр жишээг Master. дагдаг. But a disciple is with the master for the sake of learning wisdom. Багш шав хүн яагаад багштайр ирдэг? Багштай болдог вэ гэвэл тэр бэлэг ухаан, тэр For the гүн sake of ухаарлыг improving his life. мэдж ухаарахын тулд эсвэл амьдралаа өөдлүүлж дэвжүүлэхийн тулд For the sake of attaining enlightenment. гэгээрхийн тулд юм уу багштайр ирдэг. He has a purpose, a Ямар нэг cause. тийм зорилго So he is шалтгаан not байгаа just тэр хүн. collecting Зүгээр information, мэдээлэл цуглуулах but гэж he биш is харин trying to look little deeper. арай илүү гүн гүнзгий юмыг ойлгож гүн гүнзгий зүйлийг олж авахын тухай ирдэг. Trying to bring a transformation in his life. Өөрхөн амьдралыг өөрчилж He хөгжүүлэхийн wants тулд to ирдэг. make sense out of his life. Амьдралаа зорилго чиглэлтэй утга учиртай болгох гэж багш тэр ирдэг. That is a disciple. Энэ бол шав хүн тэгдэг байх. A disciple is still centered around himself. Шав төвдөө төвлөрсөн байдаг. So disciples take some time of their own according to their capacity. They grow. Тэгэхээр шав хүн яг өөрийнхөө чадамж чадварын хэмжээгээр өсөж One day they хөгждөг. may get enlightened. Тэгэд магадгүй нэг өдөр гэгэрдэг. And then there is devotee. За тэгээд одоо чин бишрэлтэн гэж бас. The devotee чин is not бишрэлтэн there even for wisdom. болвол бүр тэр гүн ухаан ухаарлын тухайд ч ирдэггүй. Түүний толоо байдаггүй. He is simply rejoicing in love. Тэр зүгээр л хайранд
баяр хөөргийг эдлэх гэж жаргах гэж ирдэг. He has fallen in deep love Тэр гүн гүнзгий хайранд дурладаг. with the Master, Багштайгаа багшийн тэр with the хайранд, infinity, with тэр God. тэнгэрлэгт, тэр зах хязгааргууд тэр хайранд байх гэж ирдэг. He doesn't care whether he gets Тэр enlightened. гэгэрх or үгүйч not. тэрэнд тийм ач холбогдолтой чухал байдаггүй. He doesn't care whether he learns a lot of knowledge or wisdom. Маш их ухаарлыг, гүн ухаан мэдлэгийг эзэмших үгүйч тэрэнд тийм ч чухал биш. But that very moment, Гэвч яг тэр л тухайн And every мөчтөө moment. хорон мөч бүрт immersed in divine love, тэнгэрлэг хайранд уусан нэгдэхийн төлөө л тэр ирдэг. or her. A devotee Чин бишрэлтэн is very rare to find. чин бишрэлтэн олоход тун хэцүү маш ховор байдаг. Students are all over. Сурагчид бол Disciples хаа are few, сайгүй байдаг. but devotees are Шав rare. бол цөөхөн, чин бишрэлтэн бол тун ховор нүдний зүцгий мэт. It's nothing great to become God or be God. Бурхан болоход юм уу, бурхан байхад тийм ч одоо энэ бол тийм агуу зүйл биш. Whether you want or not, Та all are хүсэж already хүсээгүй ч gods. та таны эргэн тойронд байгаа тэр бүх зүйлс аль хэдийнэ угаасаа бурхан. A stone is also God, you are also God, Чулууч бурхан, everything is таач God. бурхан, бүхэл зүйл There is угаасаа nothing бурхан. great in wanting to become God. Бурхан байхыг хүсгэд тийм ч их одоо сайхан агуу зүйл бол биш тэр. God is already there. Урхан But it is great to хаасаагүй become a угаасаа devotee. байгаа. Харин чин бишрэлтэн байна гэдэг бол үнэхэрийн дээд зүйл, дээдийн агуу зүйл байдаг. Do you see this? Үнийг та ялгааг нь ойлгож байна уу? Everything, whether you want or Та not, is already God. хүсээгүй ч тэр бүх зүйл та өөрөө ч гэсэн аль хэдийнэ бурхан. But the love, devotion has Гэтэл тэр flowered хайр, somewhere, чин where the devotion бишрэл has flowered totally. тэр чин бишрэлтэн бүрэн дүүрэн тэгж цэцгэлэхэд тэр цэцгэлэх нь The flower has bloomed. тэр цэцэг дэлгэр Devotion, the devotee. тэр бол чин бишрэл байдаг. Чин бишрэлтэн л тэгж бүрэн дүүрэн цэцгэлдэг. Attraction is everywhere. Таны сэтгэлийг татах тэр зүйлс бол хаа сайгүй is байгаа. somewhere. Гэтэл хайр бол тодорхой хитгэн газар л байгаа. Devotion is again rare. Харин чин бишрэл бол маш ховор байдаг. Devotion is very beautiful. Чин бишрэл үнэхэрийн гайхалтай. A student comes to a master, Сурагч teacher, guru, багшд гүрүүд ирээд with tears in his eyes. нүдэндээ There's so much нулимстай problem. ирдэг. Тэр маш их And when he leaves асуудалтай, also, he маш их leaves нулимс туслуулж ирдэг. Буцахтаа ч мөн нулимстайгаа л That is the буцдаг. same tears. But the quality of the tear is different. Гэхдээ тэр нулимсны чанар нь өөрчлөгдсөн байдаг. It's of gratitude. Энэ бол талархлын нулимс болсон байдаг. Still tears flow. Нулимс нь урсан хэвээрээ гэвч тэр нулимс нь баяр талархлын хайрын нулимс. It is so beautiful to cry in love. Хайранд уйлна гэдэг үнэхэрийн гайхалтай зүйл. One has cried even once in love, they know the taste of it. What is surrender? Тэр хайранд нэг л удаа уйлж үдсэн хүн тэгж бууж өгч даатгана гэж юу байдгийг үнэхээр мэдэрсэн байдаг. What is devotion? Чин бишрэл гэж юу байдгийг тэр мэддэг. And the entire creation rejoices it. Яг түүнд нь энэ бүхий л оршихуй баярч цэнгэж байдаг. The entire creation is longing for one thing, a Энэ бүхэл оршихуй нэг л зүйлийг хүсч тэмүүлж байдаг. transformed tears. Тэр нь тэр хувьсаж өөрчлөгдсөн талархал хайрын нулимс. From a salty tear to a Тэр sweet давстай tear. гашуун нулимсаас тэр хайр талархлын нулимс болсон тэр өөрчлөлтийг л хайж байдаг. One of Buddha's disciples got Буддагийн нэг enlightened. шав
Sariputra was his name. Сарипутра гэдэг шавн гэгэрсэн. When he got enlightened, Тэр Buddha told him, now you go ahead, go into гэгэрхэд the world Будда and тунд preach. хэлсэн энэ дэлхий даяар явж миний үйл хэргийг үргэлжлүүл хүмүүст сургаал номыг түгээ гэж хэлсэн. Do the same work, carry on my work. No, Sariputra left Buddha, but Сарипутра Буддаг орхиод he was явсан. crying and Тэр crying маш and их crying. уйлж People asked him, зогсолтгүй уйлж You are ирсэн. Хүмүүс enlightened, why are та you crying? гэгэрсэн байж яагаад уйлаад байгаа юм бэ гэж асуусан. said, who cared this Тэгвэл enlightenment? энэ гэгэрэл чинь надад хэрэггүй ямар Could have хамаатай waited. юм бэ? I didn't even bother about it. Энэ би гэгэрээгүй байсан ч надад хамаагүй. I never asked for it. Би юусоо гэгэрээ гэж асуугаачгүй. But the joy of being at the feet of Buddha was Гэтэл so Буддагийн үлмид байна, Буддагийн оршууд байна гэдэг нь өөрөө great. үнэхээр агуу гайхалтай зүйл байсан. Being a devotee was so Чин great. бишрэлтэн байна гэдэг нь өөрөө үнэхээр Now агуу I'm зүйл missing байсан. Одоо би тэрийг үнэхээр санаж байна гэсэн. I would have preferred that for the enlightened. Би гэгэрлээс илүү тэрийг л илүүд үзнэ. There is no separation. There is no difference. There is no distance. Энд ямар ч зааг, ялгаа, зай гэж байхгүй. Yet Гэвч it has a different flavor, different joy. энэ тийм өөр төрлийн баяр хөөр, өөр төрлийн хайр байдаг. That is devotee. The devotee will Энэ never бол чин fall. бишрэлтэн. Чин бишрэлтэн хизээч унж осолддоггүй. Уруудаж доройтохгүй. There is no chance for it. Ямар ч тийм боломж байхгүй. When Krishna Кришна was leaving his body, биеэ орхиж байхдаа he spoke to Uddhava. Удаватай ярилцсан. The last Gita he spoke. Түүний өгүүлсэн сүүлийн Krishna гита. tells to Uddhava with tears in his eyes. Кришна уйлан Tears байж are rolling out of Krishna's eyes. хэлсэн. He says, Тэр юу гэсэн бэ these гэхээр gopis, энэ гопид чин бишрэлтнүүд үнэхээр гайхалтай юм аа. he says, I can't stand Би the amount of devotion they have. тэдний тэр чин бишрлийг би үнэхээр төвчж чадахгүй нэ. He tells them, you go and tell these Чи gopis, тэдэнд these тэр чин devotees of mine, бишрэлтнүүдэд минь очиж хэлээч. that only they can free me of their gratitude. Зөвхөн тэдний энэ их талархлаас намайг чөлөөлж чаднаа гэж тэдэнд хэл. And of their love. Тэдний хайраас тэдл намайг So чөлөөлж beautiful. He чадна. rejoices. Энэ үнэхээр гайхалтай. Тэр маш их Krishna баяр says to цэнгэлээр дүүрэн байсан. Тэр go and tell удаваад them, тэгэж хэлсэн. that is the glory of devotees. Энэ бол тэр чин бишрэлтнүүдийн тэр сүр жавхлан тэр багтал нь тэр байдаг. He says, I am not in heaven. Би тэнгэрт деваажинд байхгүй. I am not in temples. Би сүм But дуганд where my байхгүй. devotees sing. Миний бишрэлтэн чин бишрэлтнүүд хаанд дуулна. Би тэндэл байна гэж Кришна хэлсэн. So devotion is something that can move even rocks. Тэгэхээр тэр чин бишрэл гэдэг зүйл хад чулуугч хөдөлгөх хүчтэй байдаг. There was a Zen teacher. Зэнгийн нэг багш байсан. Zen is Buddhism Зэн always. болон буддизм says үргэлж evenness, нөгөө you know, тэгш амгалан very сэтгэлийн even. тухай ярьдаг тийм ээ. There was a Сэтгэлийн Zen master who thought сургадаг. he was very enlightened. Тэгээ тэр зэнгийн багш өөрийгөө маш гэгэрсэн гэж He went around saying, I am enlightened. одоо бодсон те тэгээд And хүмүүст he очиод би happened ингээ to meet гэгэрсэн one of хүн his гээд masters. тэгэж явж байгаад нэг өөр багштай Master таарсан. gave him a Тэр puzzle. багш түнд нэг таавар өгсөн. It's called koan. Тэргэнд коан Koan? гэдэг. За тэр коан нь And юу the байсан koan бэ was- гэхээр The statue has eyes нүдтэй хөшөө and the tears roll down silent. тэр нүдтэй хөшөөнөөс нулимс ааднар чимээгүйгээр урсан гэсэн коаныг тунд өгсөн. Hearing this Zen Үүнийг master was сонсоод shaken. нүд зэнгийн багш үнэхэрийн чичирч сандарсан. Said there is some depth in it. Үүнд маш гүн гүнзгий That утга love is байгаа. something that even divine rejoices.
хайранд тэнгэрлэг хүртэл баярлж цэнгдэг. The infinity longs for you as much as you long. Та хичнээн их хязгааргүйг хүсч тэмүүлж байдгийн тэр хязгааргүй яг л тийм хэмжээгээр таныг хүсч тэмүүлж байдаг. It's waiting to receive you. Таныг хүлээж авахар тис God is ядан as байдаг. anxious, as much anxious as you are to be near. So, Бурхан яг та бурхан руу хичнээн ингэж тэмүүлж төгшөж байгаа шиг бурхан бас таныг хүлээж авахар тэгтлээ тэмүүлж төгшөж байдаг. when a devotee flowers in this planet, Энэ гараг ертөнц дээр энэ хорвоод чин бишрэлтэн бүрэн цэцгэлэхэд God is so happy. бурхан маш их аз жаргалтай. Attaining that, Түүнд хүрэхэд attaining divine love, Тэнгэрлэг тэр one хайранд sees love everywhere. Тэнгэрлэг тэр хайранд хүрэхэд тэр хүрсэн хүн хаа сайгүй бүх зүйлээс хайрыг олж хардаг. All over. Хаа сайгүй хайрыг л хардаг. Wherever one sees the divine. Юуг л харна хаашаал харна зөвхөн тэнгэрлэгийг л олж хардаг. Whatever one perceives divine. Юуг л ойлгогддог бүхэл зүйл нь тэнгэрлэг л байдаг. Only divine is heard Зөвхөн and тэнгэрлэгийг divine is сонсдог. hearing. Зөвхөн тэнгэрлэг сонсдог, бас сонсогддог. Some of you have noticed Та when нарын you зарим are нь saying анзаарсан something бах. or teaching Та something, ямар нэг зүйлийг ярьж зааж байхдаа especially ялангуяа about something that is valuable, үн worth, цэнтэй love, хайрын тухай юм уу, үн цэнтэй wisdom, гүн you see ухаан that ухаарлын тухай ярьж байх үед you are not та яг speaking өөрөө something else, яриаггүй is хэн Sadhguru is нэгэн speaking. ямар нэг сад гүрүү танаар дамжуулж яриад байгааг та ойлгож Attaining байна. Sadhguru, the Guru himself sees through you. Та сад гүрүү хүрэхэд гүрүү танаар дамжуулж ярьж танаар дамжуулж хардаг. Speaking, Танаар дамжуулж ярьдаг. that alone speaks. Зөвхөн тэр л The ярьж love байдаг. alone is speaking. In Зөвхөн хайр л ярьдаг. All actions are propelled by love. Үнэндээ бидний үлдэж байгаа, таны үлдэж байгаа үйл бүхэн чинь хайраас үүдэлтэй байдаг. Have you seen this in creation? Even if you get angry, Та ууралсан ч behind that гэсэндээ тэр anger уурны there is чинь love. цаана хайр л байдаг. Isn't it? Тийм биш үү? Even if you are worried about Та something, ямар behind нэг that зүйл worry there санаа is зовж love. байлаа гэхэд тэр санаа зовнилын чинь цаана хайр байсан. Isn't it? Тийм биш үү? If you really don't care for Та something, you тэр don't ямар worry. нэгэн зүйлд үнэхэрийн санаа зовоогүй л юм бол танд тийм хамаатай биш л юм бол та юунд нь тэг санаа about зовсон it юм. too. Та санаа зовхгүй шүү дээ. Huh? Тийм үү? Worry is a product of Санаа loving зовно гэдэг something чинь- which is not permanent. Тэр үрдийн биш зүйлийг хайрлсан болохоор та түнд санаа зовдөг. Which is not eternal. Тэр өгшгүй мөнх биш өхөж үрэгддэг зүйлийг та хайрлсан болохоор түнд санаа зовдөг. It's not because of love. Энэ яг хайраас болж байгаа Because нь of биш. the object of love, the pain comes. Тэр хайрын объектоос нь та тэр зовлон мэдрээд байдаг. Танд зовлон болж ирээд байгаа. Яг тэр хайраас нь биш. Хайрын объектоос. See that? Ойлгож байна уу? But behind every action, there Бүхэл is love. үйлдэл үеийн цаана хайр байгаа. Attaining that wonderful divine love, Тэр гайхалтай тэнгэрлэг хайранд хүрэхэд түнд нэгтгэхэд only that looks through, hears through, speaks through. зөвхөн тэр тэнгэрлэг хайр танаар дамжуулж хардаг, ярьдаг, сонсдог. Only that is heard, that is spoken. Тэр л that is ярьж, seen тэр л all сонсч, over. тэр л мэдэрч идэг. Энэ бүх оршихуйг. God is so grateful to a devotee as a devotee is. Бурхан яг чин бишрэлтэн хичнээн их бурхныг хүндэлдэг шиг бурхан бас чин бишрэлтнийг төдий чинээх хүндэтгэж талархалтай байдаг. The supreme
In another place, Krishna says, Өөр нэгэн газар Кришна мөн I am хэлдэг. running behind my Би devotee. чин бишрэлтнүүдийн ард нь байж араас нь төрж явдаг, араас нь гүйж байдаг. I am running, chasing them Би тэднийг хөөдөг, around. хөөж араас нь гүйдэг. He says, because they are rejoicing in the divine love. Яагаад би тэдний араас нь хөөж гүйдэг вэ гэвэл тэд нар тэр тэнгэрлэг хайранд баярлж цэнгдэг учраас тэр юм. There is nothing of mine, I Би in them. миний They манай are гэх зүйл immersed in love. тэдэнд байхгүй, тэд зөвхөн хайранд л уусч They are not байсан caring байдаг. for anything. Тэдэнд өөр юу ч хамаатай биш, өөр юу ч тэд чухалчилдаггүй. But being in love. Зөвхөн хайранд байхыг л бүхнээс тэргүүнд тавьдаг. Nothing matters to them. Тэдэнд өөр юу ч хамаагүй. Attaining that divine love. Тэр тэнгэрлэг хайранд хүрэх. There is full centeredness. Тэнд бүрэн дүүрэн төвлөрөл байдаг. Үнэхэрийн төвдөө оршиж байдаг. See, everything follows divine love. Бүхэл зүйл тэнгэрлэг хайрын төлөө түүн рүү чиглэж байдаг. Түүнийг дагж байдаг. Knowledge, Мэдлэг, wisdom. ухаарал, That is бэлгүүн, surrender, value, surrender. даат. All the fears drop away. Бүхэл айдас хүртэл үгүй болдог. Fear is lack of love. Айдас гэдэг бол таны хайр дутуу байна гэсэн үг. Хайр дутжээ гэсэн үг. Only one thing can eliminate fear, that is love. Хайрыг зөвхөн нэг л зүйл үгүй хийж чадна, тэр That нь is хайр. dedication, that is Тэр devotion. бол бишрэл. Тэр бол өөрийгөө бүрэн зориулах тэр чин бишрэл. There are three types of secondary love. Гурван төрлийн тийм хоёр дахь төвшний хайр байгаа юм. We were talking about the divine love. Бид нар саяын тэнгэрлэг тэр оройн дээд хайрын тухай ярьсан. Одоо тэр хоёр дахь төвшний There are хайр. three Тэр нь type of гурван secondary төрөл love. байгаа. The secondary love is of course useful. Тэр хоёр дахь төвшний тэр хоёр дахь хайр мэдээж бидэнд хэрэгтэй. some way. What are the three types of Ямар гурван secondary төрөл love? байна вэ гэхээр One out of нэг нь tamasic gun. таамсаг гунаас Таамсаг. үүдэлтэй хайр. Tamogun. Тамаагунаас үүдэлтэй. Tamogun means one out of a state of stressfulness. Тэр стресс, сэтгэл гутралаас, сэтгэлийн тэр зовнилоос үүдэлтэй хайр. Now, you are friends with somebody because you have a Та common aim. нийтлэг нэг хүнд дургу, нэг одоо дайсантай болохоор нэг хүнтэй найз болдог. Тэр нэг та хоёрт ижил төрлийн дайсан байгаа болохоор түүний эсрэг та хоёр нэгдэж нөхрөлдөг. You are getting together just Та to хоёр destroy something. хамтдаа байгаа. Яагаад хамт байгаа гэвэл тэр нэг зүйлийг устгахын тулд, хамт устгахын тулд. But that getting together to criticize, talk or destroy or Эсвэл нэг шүүмжилж ямар нэг зүйлийг устгаж буруутгахын тулд та there is some нэгэнтэй найз affinity in the болдог. group. There is some Яг love. тэр нэг нийтлэг нэг тийм хайр, нийтлэг нэг зүйл байгаа. But that is Гэхдээ тэр нь out of utter ignorance. тийм Sheer бүрэн дүүрэн тэр мунхаг мэдлэг дутмаг байдлаас үүдэлтэй тийм нөхөрлөл тэгж нэгдсэн хүмүүс байдаг. This is one type of Ийм coming нэг together. төрлийн тийм хайр байна. There is great love there also, like terrorists. За тэр хайрын төрөл нь бас ийм дээд хэлбэрийн гэж байна. Тэр нь одоо жишээ нь юу вэ гэхээр террористууд байна. Алан хядагчид. You know terrorists, they don't have fear. Террористууд You know why? юунаас ч айдаггүй. Яагаад гэж? Because they love some idea. Яагаад гэвэл тэд өөрийнхөө тэр үзэл баримтлал тэр санаандаа маш их хайртай. Тэрэндээ бүр чин үнэнч байдаг. They put their life to it. Яг тэр үзэл баримтлалынхаа төлөө бүр амьдралаа өгөхөөс одоо буцдаггүй. Don't you see these terrorists Тэр all over the world? террористуудыг дэлхийн ертөнцөөр дүүрэн байгаа тэр алан хядагчдыг та нар тэгж харж байна уу? Huh? What they are doing? Бид нар They юу are putting хийдэг their вэ? 100%. Өөрсдийгөө 100% тэр үйлдэл зориулдаг. They are really dedicated, Тэр- really devoted. Тэд маш бүр одоо чин үнэнчээр өөрсдийгөө бүр 100% тэр үзэл баримтлалдаа зориулсан тийм бүр баг чин бишрэлтийн шиг л тэр үйлэндээ автсан байна. But Гэхдээ out of тэр anger нь уураас, hatred, үзэн and ill ядалтаас, will. муу бусдад мууг үйлдэх тэр сэтгэлээс үүдэлтэй байдаг.
This is tamogun. Энэ бол type of love. тамаагүй This is called төрлийн хайр. tamogun love. Тамаагүй хайр гэдэг энийг. And there is Хоёр rajasic дахь нь love. rajasic Rajasic love. love is Rajasic хайр. out Rajasic of хайр нь restlessness, болохоор тийм амар тайван биш, тийм төгшсөн, сандарсан тийм out of байдлаас loneliness, ганцаардлаас out of үүдэлтэй байдаг. impatience, Төвчээргүй байдлаас үүдэлтэй out of байдаг. lust. Шунал тачаал дур хүслээс үүдэлтэй байдаг. You think you love somebody, Та you хэн really нэгэнд- not love that person. You are just wanting to have pleasure from that person. Та нэг хүнд өөрийгөө үнэхээр хайртай гэж бодож байгаа боловч зүгээр л та тэр хүнээс таашаал цэнгэлийг авахын тулд л тэрийг хайрлж идэг. Тэгээд тэрийг хайртай гэж боддог. Үнэн дээр тэр чинь хайр биш байдаг. Your mind is on the pleasure. Таны сэтгэл чинь тэр таашаал дээр төвлөрсөн. Таашаалын хойноос хөөцсөн байдаг. Тэгээд тэр таныг тэр татаад байгаа тань таашаал өгөөд байгаа тэр мэдрэмж чинь буураад тэр хүн тань таашаал өгөхөө болох үед Your love disappears. таны хайр чинь дагаад устж үгүй болчихдог. That type of love Энэ is төрлийн raj. хайрыг раажсаг хайр гэж. It is better than the Энэ нь бол terrorist love of террорист the хайраас terrorist. мэдээж илүү дээр, хавьгүй дээр. There is some amount of selfishness. Баг зэргийн тийм нөө бие амиа хичээсэн бие одоо өөрийгөө гэж бодсон тийм It үзэл. is an animalistic love. Энэ болохоор тийм нэг амтны шинжтэй тийм хайр Do байгаа. you see animals? Та амттад ингээд мэднэ They штэ come тий. together when they get attracted, and that Тэд нар is ингээд it. бие бидэд татагтаад юм одоо ингээд нийлдэг штэ амттад хоорондоо Dogs нийлдэг. come together, Хоёр нохоо нийлдэг. and that is it. Тэгэл болоо. Animals come together. Амтд ингээд өөр төлөө үлдэхийн whole тулд ингээд creation нийлэхт ордог штэ. Ингэж л угаасаа энэ бүх оршихуй энэ бүхэн нөгөө үр төлөө үр удмаа үлдээн гэдэг зүйл чинь ингэж л болж байгаа. There is love behind that. Энэ бүхний Otherwise, the цаана creation хайр cannot байгаа. happen. Энэ хайр гэдэг зүйл байхгүй байсан бол яах гэж тэр амтд хоорондоо нийж тэр үр төлөө гаргаж үлдээх юм. If dogs don't get attracted to Хэрвээ each хоёр other, нохоо бие биендээ they won't татагдаж produce нийлэхгүй бол ямар ч гүлэг гарахгүй шүү. the creation, action, activity, Тэгэхээр энэ тэр шинээр одоо үр төл гарах, үүсэх, бий болох, тэрийг одоо үйлдэх behind that тэр there бүхний is чинь love. цаана хайр байгаа. Энэ амьдрал ингэж тогтнож үргэлжилэхийн тулд тэр болгоны чинь цаана хайр байгаа. It's natural love. Энэ бол байгалийн цаанаасаа бүх амьтанд байдаг тэр байгалийн цохилтолгоотой цаанаасаа байдаг тэр хайр. This is second type of love. Энэ бол ийм The хоёр third дахь type of love хайр. За is гурав дахь something төрөл нь болохоор that comes out of knowledge, out of awareness, мэдлэгээс таны ухаарлаас of үүдэлтэй, gratitude. талархлаас үүдэлтэй хайр This байдаг. is sattvic. Үүнийг саатвик хайр гэж байгаа юм. Alan made this favor to me. He Аалан helped надад me. ингэж тусалсан болохоор So I am grateful. би to him. тэрэнд Next маш их time I see талархаж him, I байна. feel Зарим so happy. дараа нь би тэрэнд одоо нэг тусалчих юмсан. Дараа нь би тэрийг харуул ингээд нэг ажлын бүтээх I юмсан. was drowning in the lake and Би he ингээд came нууранд and pulled my живжилээ тэр hand ирээд out and намайг saved ингээд me. He did авраад some favor нуураас when I needed гаргасан. something. Тэгээ тэр надад ингэж сайн хандаж тусалсан болохоор би бас тэрэнд нэг сайн зүйлийг хийх юмсан. I needed $10. He gave Надад me $10 $20. хэрэгтэй байхад тэр надад бүр So I $20 feel өгсөн. grateful Тийм for учраас би тэнд his маш их gestures. талархаж чинь тэний үйл хэрэгт маш их талархалтай байна. I see some good qualities in Alan. He Би is тэр wonderful Ааланаас person. ямар нэг тийм So- сайн сайхан чанарыг энэ тэр сайн зүйлийг нь олж хараад байгаа учраас талархалтай байгаа. I am attracted towards him. Тэгээд тэрэндээ татагдж байгаа. Нөгөө Аалан тийм сайн сайхан чанартай танд аварсан таныг тусалсан болохоор та татагддаг. This is sattvic. Энэ бол love. саатвик хайр. I appreciate Tori because Би Торид маш she их does. She баярлж has байна. this good Яагаад quality. гэвэл тэрэнд I ийм appreciate сайн Divya сайхан чанар because she байгаа. sings so Яагаад гэвэл тэр маш beautiful and сайхан дуулдаг. does the asanas and all so Асанагаа маш beautiful. гоё She has good хийдэг. quality. Маш сайхан зан чанартай. But I appreciate Rashri because Би бас she Рашрыг has маш this, их this, хүндэлж this good баярлж quality. байна. Ягаад гэвэл тэр ийм сайн сайхан big чанартай. smile. Тэр маш сайхан инээмсэглэдэг гэх мэтчлэн. Then there is a cause, there is a reason, Тэгэхээр- there is something hooked. Тэгэхээр та тэр хүнд татагдах, тэр хүнийг хайрлах тэмдэг шалтгаан цаана байгаад байна гэсэн үг. Love. This is sattvic Үүнийг love. саатвик хайр гэдэг. See, this is called sattvic love.
But these three are secondary. Тэгэхээр love. энэ гурван хайр нь тэр хоёр дахьч буюу хоёр дахь төвшний хайр байх нэ, хайрууд байх нь. And who gets into these three? Тэгэхээр хэн одоо ийм гурван төрлийн хайраар хайрладаг There's a вэ? three type of people Тэгэхээр нөгөө гурван төрлийн хүн гэж бас байгаа. also fall in love with the divine. Тэгэхээр тэр гурван төрлийн хүн бас тэр тэнгэрлэг хайранд татагдаж, тэнгэрлэг хайрнаар хайрладаг. One is one who is suffering. Нэг одоо тэр тэнгэрлэг хайранд татагддаг тэр гурван төрлийн хүний эхний төрөл нь ямар вэ гэхээр нэг нь маш их зовлонтой, зовлонгийнхаа үүднээс. If you go to many churches ямар нэгэн or сум temples хийд or even spiritual groups, ямар нэг одоо тийм оюун санааны тийм нэгдэл тийм групп дээр юм уу эсвэл тийм сүм дуганд очиж people whom you очих find юм болвол is тэнд those who байгаа want to escape хүмүүс from their ихэнх suffering. нь өөрийнхөө зовлон гэтлгэж зовлонгоосоо салахын тулд So they want to байдаг. go and pray to God, тэгээд God, бурханд get me, free me залбирдаг. from this Намайг suffering. энэ зовлонгоос чөлөөлөөч гэд бурханд I залбирдаг. want some peace. Huh? Sufferers cry from their heart. Тэгэхээр тэр зовж байгаа зовлонтой хүмүүс тэр өөрсдийнхөө чин зүрхний угаас тэр бурханд хандаж тэгж уйлдаг. And then За тэгээд people who want something more, ямар нэг илүү зүйлийг хүсэж байгаа хүмүүс бас тэр тэнгэрлэг хайранд ханддаг. not necessarily they are suffering. Тэд яг бүр тийм үнэхээр өмнөх төрлийн хүмүүстэйгээ харьцуулахад тийм их зовоод байгаа биш, зовлон нь тийм чухал Want биш. something. Гол нь өөр илүү нэг зүйлийг хүсэж Enlightenment. гэгэрлэг юм уу? Or XYZ, Эсвэл something. нэг XYZ ямар нэгэн юмыг л хүсээд байгаа учраас Want to find the meaning. амьдралын утга учирыг олох юм уу? This is second type. Тэгэхээр энэ Some хоёр дахь they төрлийн хүмүүс юм. want Ямар нэг something. зүйлийг л хүссэн тийм хүмүүс байдаг. Хүслээсээ үүдэлтэйгээр. People with desires. People with suffering, Зовлонтой people with хүмүүс, desires, эсвэл тэр and хүсэлтэй third is хүмүүс. people За, of inquiry. гурав дахь нь болохоор алиг тэр сурч мэдэх сониучр гэсэн тийм Who is асуулттай amazed, хүмүүс. who is Тийм seek, нэг гайхширлийн төлөвд байгаа тийм асуултынхаа хариултыг олох гэсэн хүмүүс. who search that there must be something more. Тэнд ямар нэг илүү зүйл Just байна. this world is not the Энэ end. амьдрал миний энэ амьдрал ингээл энэ үхээд энэ төгсгөл бишээ. Өөр ямар нэг There зүйл is байна. something beyond this Үүнээс world. чанагш нэг энэ амьдралаас чанагш So one who зүйл is байна гэсэн searching тийм the meaning of ирж life, хайсан meaning of the амьдралын world, утга учирыг ирж хайсан the secret асуусан of the world амьдралын нууцыг мэдхийг хүссэн is the third category. түүний төлөө одоо сурч тэгж хариулт хайж байгаа тэр хүмүүс гурав дахь төрлийн хүмүүс байдаг. The first is one who is suffering, wants a Зовж байгаа relief хүмүүс from зовлонгоосоо гэтгэхийн suffering. тулд And then those хоёр дахь нь who are desirous of something, хүсэлтэй ямар attaining нэг something, зүйлийг хүсээд нэг either wealth төвшөнд or хүрч enlightenment or гээд эд something. баялагийг юм уу гэгэрлэг юм уу нэг юм хүсээд байгаа wants хүмүүс. something, Нэг зүйлийг wanting хүсдэг people. хүмүүс. Second type who pray. The За third гурав is дахь нь болохоор one who is seeking, wants to know. утга учирыг олж He's not wanting мэдхийн тулд enlightenment. He's энэ not яг гэгэрлийг хүсээд байгаа биш. just curious. Утга учирыг олж мэдхийн тулд тийм сониучрахж Want to таньж find the мэдхийг meaning of хүссэн. life, what is Амьдралын next, утга what учирыг will мэдхийг happen. хүссэн. What is about this universe? Энэ хорвоо ертөнц юуны тухайд ингэж байгаа юм бол These их three type of мэдчлэн ийм love, гурван with these three төрлийн type of people хүн are secondary love. яг ингэж нөгөө хоёр дахь төрлийн тэр хайраар хайрладаг байх нь. The secondary love Хоёр can help you дахь to тэр go into the primary love. Тэр хоёр дахь тэр одоо хоёр дахь төвшний хайр гэдэг байгаа тэр хайр болвол таныг яг тэр үндсэн тэр дээдийн тэр хайранд хүрэхэд тань тусалдаг, тэнд хүрэхэд тань. And each one preceding is better than the other. За тэгээд энэ саяны гурван хайр болвол өмнөхүүдээс арай илүү дээр байгаад байгаа. A rajasic Жишээ love нь is раажсаг better хайр than бол the террорист terrorist love. хайраас илүү арай дээр гэсэн тийм. And the love out of gratitude Тэр is талархлын better хайр than нь even мэдээж the desirous тэр нөө love. хүсэлтэй хүсэж байгаа хайраас мэдээж илүү дээр. All other things, gestures we make, Бидний хийдэг энэ бүх үйлдэл, хандлагууд bring up this devotion. тэр бидний тэр чин бишрлийг ингэж гаргаж биднээс ингэж гаргахын Love to mature as devotion. This тэр хайр тэр чин бишрлийг одоо we have seen. гүйцээдэг. First is attraction. Эхнээс нь бол таны сэтгэл ингээд нэг зүйл татагддаг.
Сэтгэл чинь And then татагдана. attraction Тэгээд дараа grows into love, сэтгэл татагдж байгаа тэр зүйл чинь хайр руу өсч хөгждөг. and love grows into Тэгээд хайр чинь тэр чин бишрэл рүү өсч хөгжиж идэг. Have you noticed this happening? Ийм зүйл болдгийг та юу анзаарч мэдчихсэн үү? You are attracted to a dog Та or нэг a нохоонд bird, you татагдлаа, bring it шувуунд home, татагдлаа and гэж you start бодъё. Тэр loving таны анхаарлыг маш их татлаа. За тэгээд та гэртээ авчирдаг тийм ээ, тэжээн so much. маш их If хайрлна. that love to even the animal turns into a devotion, Тэр амьтныг хүртэл хайрлах хайр чинь тэр чин бишрэл рүү өөрийгөө зориулах тэр үйл рүү эргэж хувирахад there it has flowered. тэнд цэцгэлж See, байдаг. love Тэр үедээ dies та цэцгэлж байдаг. There is no dedication. Isn't it? If you have only love and no dedication, will Танд that зөвхөн ингэ та нэг зүйлд маш их хайртай байлаа гэж бодъё. Хайр байгаатайгаа хэрнээ та тэр зүйлдээ өөрийгөө бүрэн дүрэн 100% зориулахгүй love бол stand? яах вэ? Тэр хайр чинь тэсжүүлдэх үү? Хайр чинь үргэлжилж байх уу? When that Үгүй. love becomes dedication, dedication becomes devotion. Тэгэхээр тэр хайр чинь өөрийгөө бүрэн дүрэн зориулах болж иж тэр бүрэн дүрэн зориулах чинь чин бишрэл болж идэг. Dedication is a phenomenon where your love, which otherwise turns into fear, is Та тэр өөрийгөө зориулах гэдэг нь юу хэлж байна вэ гэхээр яг таны хайр чинь одоо эсэргээрээ бол яг үзэн ядалт юм уу тэр буруугаар ирэх гээд байсан хайрыг чинь яг барьж тогтоож байгааг хэлж байгаа юм. arrested. You have lot of love. Танд маш их хайр байгаа. If you don't add a preservative, Тэгээд тэр хайрыгаа нөгөө хамгаалж үлдэх тэр өөрийгөө зориулах гэдэг зүйлийг түнд нэмэхгүй юм бол хайр чинь үгүй болчих гээд байгаа. the love will go stale and become fear. Тэгээд тэр айдас чинь одоо үгүй болоод биш хайр чинь үгүй болоод айдас болж хувирдаг. Everyone has the capacity to love. Хүн болгонд бүх зүйлд өөрийг хайрлах тэр чадамж байдаг. It needs just one step to make one dedicated. Тэр хайр тэр өөрийнхөө хэмжээнд тэр байгаа хайрыгаа нэг алхам ахиулаад өөрийгөө зориулах гэдэг тэр алхмыг л хийх хэрэгтэй байгаа юм. Өөрийгөө зориулах гэдэг төвшөнд хүрэх хэрэгтэй. Төрийг чинь л боловсрал гэдэг байгаа. Тэр алхмыг боловсрал гэдэг. You know, in army, military, Цэрэг this is айрамд what юу they гэдэг do, мэдхүү? nothing. The march fast is another thing. Тэр нөгөө цэргийн сургууль тэр цэрэг армийн талаарх тэр заадаг сургалт нь бол нэг зүйл. There's one is А made нөгөө to талаас dedicate, юу хийдэг вэ гэхээр тэр хүмүүсийг өөрийгөө зориулж сургадаг тэр цэрэг айрамд. dedicated life. Амьдралаа тэр улс оронд юм уу? Амьдралаа тэр үүрэг даалгаварт зориулж сургадаг. You know what is done in science laboratories? Шинжлэх ухааны лабораторид юу болдгийг та мэдэх үү? It's not a martial dedication, but an intellectual dedication. Тэнд бол is done. яг цэрэг айрмих шиг тийм өөрийгөө зориулах тийм үйл биш. Харин оюун ухааны хувьд бүх зүрх сэтгэлээ тэр судалгаанда зориулах тийм өөрийгөө зориулж явагдаж идэг тийм үү? Can you find a great scientist Ямар нэг without агуу dedication? эрдэмтэн тэр хийж байгаа тэр ололт нээлт бүтээлдээ өөрийгөө 100% зориулахгүй байхыг та харж ирсэн юм уу? It is impossible. Тэр чинь ямар ч боломжгүй. So purpose of education Тэгэхээр is боловсролын зорилго болвол хэн нэгнийг өөрийгөө зориулдаг болгоход оршдог. that is what a disciple does. Тэгэхээр шав хүн яг л тийм зүйлийг хийж байгаа. Dedication completes this. Тэгээд тэр шавийн өөрийгөө зориулах гэдэг тэр шат тэр зүйл нь бүрэн дүүрэн болоход тэр нь өсч хөгжөхөд Disciple flowers as devotee. тэгэхэд тэр шав чин бишрэлтэн болж цэцгэлдэг. So Guru Purnima is the day of Тэгэхээр full moon. гүрү пурны The бол full moon тэргэл сартай өдөр. reminds one Тэгээд тэр тэргэл fullness of бүтэн life. саранд сэтгэл бас бүрэн дүүрэн болж идэг яг тэр сар шиг. How full our life has become. Тэгэд энэ амьдрал ямар бүрэн дүүрэн болж байгааг танд ойлгуулж харуулахын тулд тэрийг баярлж тэрийг биелэгдэж байгаа юм. That full our love has bloomed. Тэр бидний бүрэн дүүрэн хайр цэцэглэх ёстой. So a devotee rejoices in his or her devotion. Тэгэхээр тэр үед юу болдог вэ гэхээр чин бишрэлтэн өөрийнхөө тэр бүрэн дүүрэн чин бишрэлтэй
цэцгэлж тэндээ баярлж цэнгдэг. Jai Gurudev. Жин гүрүдээ.